Сайн уу насаа? Оо, сайн байна уу? Тоглолтын бэлгэл хэрэг вэ? Дайлгүй шүү. Өглөө нь оркестртаа нэрлээд оронд жижигчтэйгээ бүжи хөвөлтөл хийж аа. Тоглолтоо яагаад би гэж нэрлсэн юм бэ? Би гэдэг үгний цаана намайг илэрхийлэх маш олон утга санаа байгаа юм шиг санагдаад тоглолтоо би гэж нэрлсэн. Сэтгэл тогтолж байна уу? Тогтолгүй яах вэ? Миний анхны тоглолт учраас сэтгэл маш их тогтолж байгаа. Амжилт хүсье. За баярлалаа. Ингээд өдөрчлөг гэж хэлсэн. Миний хамгийн анхны бидаасан. Би тоглолтод бүлцэг хийж байна. Дөчин насаа. Энэ үдэш та бүхэнтэй амьд үжмийн маялгуунд уусан шингэж сэтгэлийн баяр баясгалыг мэдрүүлэхийг хүсэж байна. Энэ бол би тоглолт.